Кимоно. WebI-ийн ABC 3 ангийн хандаа зориулав. Би найзууддаа Японы уламжлалт хувцас кимоног товч танилцуулахаар шийдлээ. Кимоно бол Японы үндэсний хувцас. Кимоно гэдэг нэрээрээ алдартай таван давхар бүстэй, даав нь маш зөөлхөн. Японочууд эртээр үеэс өмсөөр ирсэн. Даав нь янз бүрийн өнгөтэй, янз бүрийн хээтэй маш гоё өнгөлөг хувцас. Кимоно маш олон төрлийн загвартай, богинохон хөрөмтэй, эрэгтэй эмэгтэй, хүүхдийн, зуны, өвлийн гэх мэт. Кимоногийн хамгийн таргамсаг өнгөлөг нь цэцэгний хээтэй эмэгтэй хүний кимоно юм. Гэхдээ ганц кимоно биш самурай, яката, ямора гэх мэт олон төрөлтэй.